Ерөнхий сайд хүрэлцээний засгийн газрын бизнес эрхлэгчдийг дэмжих төлөвлөгөө буюу татварын багцуулын шинжилтийн төслийг сонсож санал бодлоо хэлэхээр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимдэр өнөөглөө 100 гаруй аж ахуйн нэгжийн төлөөлөлд цуглсан байлаа. Ерөнхий сайд энэ удаагийн татварын хуулийн шинжилэлээр татвар нэмэхгүй гэдэг амлалтаа биелүүлж, харин ч зарим нэр төрлийн татварыг бууруулж байгаа гэдгээ онцлоо. Бизнес эрхлэгч орлогож байгаа иргэн бизнес эрхлэгчд улстай хуулийн дагуу ноогдсон татвараа төлөх нь Монгол улсын үндсэн хуулийн 17 дугаар зүйл тусгацсан эргэн бүрийн зайлшгүй биелүүлэх ёстой үүргээ. Үндсэн хууль заасан энэхүү үүргээ хуулийн дагуу хэрэгжүүлэхэд нь бид татвар төлөгчдөд туслах, зарим талаар эдийн засаг бизнесийн орчноос хамаарч хүндрэл үүссэн үед нь уян хатан хандах бодлогыг баримтлах болно. Өнгөрсөн жилүүдэд тулгарсан эдийн засгийн хүндрэл бизнесийн орчны таагүй байдлын улмаас олон арван мянган аж ахуй нэгж үйл ажиллагаагаа зогсоосон. 2017 оны 3 дугаар удирдлын байдлаар татварын албан тайлбарланд хариулсан нийт аж ахуй нэгжүүдийн 50 орчим хувь нь X тайлан, 20 гаруй хувь нь алдагдaltaй тайлан гаргаж байгаас үзэхэд манай бизнес эрхлэгч татвар төлөгчд санхүүгийн хүндрэлтэй нөхцөл байдалтай тулгарсан хэвээр байгаа нь ажиглаж байгаа юм аа. Монгол улсын хэмжээнд 147 мянган аж ахуй нэгж бүртгэлтэй байгаагаас 50-60 мянган тогтмол үйл ажиллагаа эрхэлж байна. За харин тэдний 500 нь улсын төсвийн орлогын 70-80% бүрдүүлэгч томоохон компаниуд. За үлсийн 90% нь 1-9 хүнтэй ажлын байр бий болгодог жижиг аж ахуй нэгжүүд байгаа маа. За тиймээс эдгээр жижиг аж ахуй нэгжүүдэд дэмжих бодлогыг засгийн газар баримтласан гэлээ. За энэ нь ч нүдэ олсон бодлого гэж Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим зэрэг байгууллагууд үзэж байна. За жилийн 1.5 тэрбум төгрөгийн орлоготоос орлогоос доошоо орлоготой болвол нэг хувийн татвар руу шилжих юм хуулийг оруулж ирж байна. Тав бүгд төр мэдж байгаа нэг дөрвөн салбарыг сонгож аваад явж исэн болвол нийтдээ бүх аж ахуй нэгжүүдийг одоо оруулъя. 1.5 тэрбум төгрөгөөс доошоо орлого олж байгаа нь 10% татвар авчаас төлөвлөл 90%-ийг нь буцаагаад олгож байгаа. Зарим хүмүүсүүд ягаад 10 гэхгүй шууд 1% татвар олгочих болдгүй юм бэ гэж байгаа. Тэгэхээр энэ нөгөө тайлагнах, гаргах, эргэж нөөг тооцоогоо хийх энэ ажлууд бас давхар хийгдэж явах учиртай. Тийм учраас ийм өөрчлөлтийг хийж байна. За дараагийн нэг онцлог бол энэ 50 сая төгрөгнөөс доошо борлуулалтын орлоготой аж ахуй нэгжүүдэд хялбаршуулсан байдлаар тайлангаа гаргах, жилдээ нэг удаа тайлагнаад орлогын албан дотроос нэг орлогоосоо 1% татвар төлөө авчих юм боломжийг нь олгож өгч байгаа. Зөвхөн 50 сая төгрөг гэдэг ингээд үсэх юм бол жилийн 500 мянга үнийг 12 сард авах юм бол 40 гаруй мянган төгрөгийг сард төлөөд бизнесээ эрхлэх явцдаг байгаа. Одоогийн яг өнөөдөр мөрдөгдөж байгаа хуулиар бол эрдэнэ үйлдвэрч тэр 8 нэр төрлийн барааны одоо дэлгүүрч тэр ядлахын яг 1 маягтаар жил 4 удаа тайлагнаа гараа явуудаг. Мөн л нэгтлэн бодохын зардал гээл аж ахуй нэгж хийхээс илүүтэйгээр нөө цаастай холбоотой ажлууд дээр аюул их өндөр зардал гаргадаг үнийг ингийн болгож байгаа ийм өөрчлөлт. Дээр нь одоо аж ахуй нэгжийн орлого албан дотрын нөгөө өнөгдүүлдэг босгоос хамаарад жилд хэдэн удаа тайлагнах вэ гэдгийг гаргаад ирсэн байгаа. Тэгэхээр нөгөө 3 тэрбумаас дээшөө одоо орлоготой бол жилдээ 4 удаа тайлангаа гаргах ёстой. За 3-аас доошоо бол жилд 2 удаа, 50 сая төгрөгнөөс доошоо бол жилд 1 удаа тайлан гаргах ийм зүйл байгаа. 1-с 9 үнэтэй ажлын байр гаргаж яах гэдэг нь энэ компаниуд маш чухал асуудал. Тийм учраас өнөөдрийн татвар хуулийн шинжилэл бол энэ ажлын байрыг бий болгодог энэ механизмыг хөхүүлэн дэмжих зорилготой байгаа. За хэрвээ аж ахуй нэгж татвараа төлөхөд хүндрэл үүссэн бол дансаа хаалгах асуудал энүүхэнд байсныг таслан зогсооно гэж засгийн газар мөн тусгажээ. За цаашдаа татвараа бүрэн төлөх боломжтойгоо нотлсон тохиолдолд татвар төлөх хугацааг нь 2 жил хүртэлх хугацаагаар сунгах боломж олгохоор энэ төсөлд тусгсан байна. За мөн хөрөнгө оруулалтыг дэмжих, хөрөнгө оруулалтын урсгалыг татах зээлийн хүүг бууруулах зорилгоор ноогдлын ашиг болон хүүгийн орлого зэрэг хөрөнгө оруулалтууд ноогдлын суудгах татварын хувийг бууруулахарч хуулийн төсөлд тусгажээ. Засгийн газараас санал болгож байгаа татварын шинжилэн энэ мэд саналуудыг бизнес эрхлэгчид хэрхэн хүлээн авч байгааг бид сонирхлоо. Одоо яг цаг үеийн олсон ялангуяа гадны хөрөнгө оруулалт те гадаадын одоо харилцагчтай холбоотой нэлээд чухал манай одоо хуулийн цоорхоо болж исэн шийдэж чадахгүй байсан ийм асуудлуудыг шийдсэн их чухал чухал залтууд бол энд их орж ирсэн байлээ. Энэ багц үйлдвэрийн дээр нөгөө нэг төрлийн ялан дотор дээр тодорхой хэмжээнд саналууд байгаа. Яг хэвээр худалдааны байгууллагын хувьд болохоор нэг орлогоос холбогдох
бараа бүтээгдэхүүн худалдаа авсан нөөтэй бол хасч тооцдог. Үйлчлийн нөөвд болохоор тийм юу нь бол байдаггүй. Яг тэгэхээр ихэнх буюу 80-90% цалин болоод гараа авчдаг. Үлдсэнд нь болохоор тодорхой хэмжээнд түрээсэн зардал гэж харна, ахан хэмжээнд зардал гэж харна. Өөр нэг томтой хэтэн зардал гардаг учраас бусад хасагдсан татны нөөтөөс хасагдах боломж нь харьцангуй бага байгаа. Энийг ийм болохоор аль болох татвар төлөгчийн шийдвэр байдлыг анх удаа энийг бас тогтцуулж өгүүлээрэ. Дээр юм болов уу? Олон татвар төлөгчид бас энэ дээр санал нэгдэх байх гэж бодож байгаа. Одоо энэ аж ахуйн нэгжийн орлогын татварын хувьд 3 тэрбум хүртэл орлоготой бол нэг 10% татвар, 3-аас дээш бол 25% татвар төлдөг ийм бага штэ. Одоогийн хувьд энэ залтуулаа хэвээр орж ирсэн байлээ. Тэгэхээр энэ босхойг бол нэг өндөрсгчхэн зүйтэй мал гэж хараад байгаа. Энэ бол 10 гаруй жил одоо явж байгаа ийм залт. Гэтэл одоо энэ хугацаанд шин төрөн одоо танхимын ерөнхийлөгч бол хэлж байна. Төгөргийн зөвхөн хөдөлთა авах чадвар бол 80% унсан гэж байна штэ. За түүнчлэн бизнес эрхлэгчдийн хувьд эко буюу ногоон татврын асуудал хөгжлийн бэрхшээлд иргэдэг дэмжсэн татврын бодлогыг энэ хуулинд тусгаж өгөхийг хүсэж байна юм а. За харин хувь иргэдэд шууд хамаатай нэг зүйл татврын багц хуулийн шинжилэлд орсон нь орон сууц худалдаа авсан тохиолдолд 3 сая хүртэлх төгрөгийн татврын хөнгөлтийг буцааж авдаг гэсэн бол үүнийг 6 сая болгож өөрчилж байгаа явдал байсан юм а. За энэ мэтээр хариуцлагатай татвар төлөгчдөд дэмжих эдийн засгийн бааз сураа татврын шинжилэлээр бэхжүүлэх саналаа засгийн газар олон нийтэд ийхүү танилцууллаа. За энэ тусэл цаашдаа улс орон даяар хилцүүлэг болон өрнөж гарсан саналуудыг нэгтгэж судалж засварлан улс орны хаврын чуулганд оруулж батлуулахар засгийн газар төлөвлөж байна. Тод мэдээнд Баярмаа Батбаяр сурвалжлаа.